За тэгэхээр энэ татварын ерөнхий хууль өөрчлөлтөд хамт орж иж байгаа нөөтийн татварын хууль дээр биес тодорхой үг хэлье гэж бодож байна. Манайх бол нэг талаас хөдөөж ухаан бүтээгдэхүүн зах зээл рүү орж магс уу, ноос ноолуур, тэгэл одоо төмс хүнсний ногоо, буудаа зэрэг энэ бүх зүйл зах зээл рүү орж хотоо бүгдээрээ газар тариалан эрхэлдэг хүмүүс малчид бүгдээрээ нөөт төлсөн гэдэг одоо жишээ нь одоо махан дээр ярихад нөөт төлөөд төлсөн гэж үзээд махын бэксээр очих. Махын бэксэн цаашаа махны үйлдвэр ч юм уу хямны үйлдвэр ч юм уу эсвэл ресторанд махаа өгөхөд нөөтийн баримт авахгүй гэхдээ нөөтгөө авчиад ингээд хямдхаа аваад явчихчих. Тэгэд ерөөсө нэг талаас 30% бараа бүтээгдэхүүн зах зээл рүү нөөтийн баримтгаа орж иж байгаа. Нөгөө талаар манайх бас хэрэглэгч орно. Манай нийт одоо хэрэглэж байгаа бараа бүтээгдэхүүний 90% чинь бүгдээр татвардаас усаас орж ирдэг. Тэр бараа бүтээгдэхүүн одоо мэдрийн одоо өмсөж байгаа хувцас хэрэглэл одоо энэ бүх тоног төхөөрөмжүүд төр бүгдээр орж ирнэ. Тэрний ихэнх нь гайлаар яаж орж ирдэг вэ гэхээр том одоо ачааны машин маш их олон одоо нэг машин дээр ихэд чинь хэдэн зуун төрлийн бараа орж ирдэг. Тэрнийг яадгүй гэхээр амраар нь жин тоон ихтэй, бага үнэтэй, цемент ч юм уу барилгын материалаар мэдүүлээд ороод ирдэг. Тэгэхээр тэр бүх бараанууд бүгдээрээ наран туулын зах дээр орчроод тэр 330 сум аймаг дүүргэлөө ингээд хуваарлагддаг. Тэр бүх анханасаа бичгүүрэмт нь байхгүй тэр бараанууд яадгүй гэхээр бүгд нөөтийн баримтгүй, нөөтгөө бүгдээрээ Монгол улс даяар тараагддаг байхгүй. Ингээ хоёр талаасаа ерөөсөө нөөтийн баримтгүй ийм бараа бүтээгдэхүүн Монгол улсад оржоод энэ ямар ч одоо худалдаа үйлчлэгийг бүртгэх боломжгүй болж. Энэ татрын нөөтийн татрын хууль чинь ер нь бараа бүтээгдэхүүнийг бүртгэх ёстой хууль шүү дээ. Өнөөдөр та нар нэг төсвийн орлого бүрдүүлдэг татвар болгоод хувирагдсан байгаа байхгүй. Тэгээ энэ бүх зүйл юунаас болж байгаа вэ гэхээр татрын өндөр 10% татвараас болж байгаа. 16 он хүртэл энэ нөөтийн татрыг нэг их ярьдгүй байсан. Одоо яагаад яриад байна гэхээр Монгол Ардын нам 16 оноос хойш 9 төрлийн татрыг нэмсэн. Дээрээс нь маш их олон одоо хураамж төлбөрүүдийг газрын төлбөр гэхэд өчнөө олон дахин автомашины төлбөр гэхэд 5 дахин нэмэгдсэн байж байгаа шүү дээ. Тэгээ энэ бүх зүйл нөгөө нэг компаниудын, иргэн аж ахуйн нэгжүүдийн бүх нөгөө нэг эргэлтийн хөрөнгийн бүгдийг хогсороод одоо тэгээд нөөтийн татвар чинь маш том ачаал болчиход байгаа байхгүй. Тэгээд одоо жишээ нь одоо Мэд сайхан сайд таны 1000 сум дээр 15 дэлгүүр байгаа. 15 дэлгүүрийн нэг нь л нөөтийн баримт өгч байгаа. Алдаг оног. Тэгэхээр тэр хөдөө орон нутгад байгаа амьдарч байгаа хүмүүс чинь нөөтийн баримт өгөхгүй болохоор нөөтийн шивэлт байхгүй, буцаа олголт байхгүй, суглаанд оролцохгүй. Тэгэхээр тэнд ерөөсөө тэр нөөтийн одоо татварч үйлчлэхгүй байна гэсэн үг. Гэтэл Улаанбаатар хотод бүх хүмүүс одоо ажил үйлчлэгнээс нөөтийн баримтаа авдаг, шивдэг, суглаанд оролцдог, татварын буцаа олголтоо авдаг. Тэгэхээр нийслэлд үйлчилдэг, хөдөө орон нутгад үйлчилдэг ийм одоо 5% буцаалтыг зандан шатар дарга оруулж ирсэн. Би энийг эсэргүүцчихсэн. Тэгээ энийг сая одоо буцааж байгаа нь зөв. Нөгөө талдаа та нарын оруулж ирж байгаа одоо жишээ нь ингээд нөөтийн босгыг 400 сая болгож байгаа. 400 илүү 500 илүү 400 сая болгож байгаа. Тэгээд дээрээс нь асгалбал бүсүүдд 1% янз юм давж байгаа. Энэ чинь нөгөө нэг татварын ижил байх зарчмыг тэр бүх зүйлийг бүгдийг алдагдуулж байгаа байхгүй. Энэ чинь буруу. Тийм учраас энэ татвар чинь ерөөсөө энэ ажил үйлчлэгийг бүртгэх тэр зүйлээсээ халиад ерөөсөө айхтар дарамт болцсон байна. 10% чинь 20% буцаалт чинь. Тийм учраас миний өргөн барьсан нөөтийн татрыг 5% болгох, буцаа олголт нь 2% байх. Ингэсний үр дүнд татрын одоо анханасаа тэр зах зээл рүү орж иж байгаа тэр бүх бараа бүтээгдэхүүн дээр энэ татвар 5%-ийг ногдуулж 2% буцаа олголт олгож 3%-ийг төлснөөр бүх бараа бүтээгдэхүүнүүд чинь бүгдээрээ бүртгэгдэж энэ нөөт төлдөг аж ахуйн нэгжүүдийн тоо нэмэгдэж өнөөдөр 70 мянган аж ахуйн нэгж нөөт төлөгчөөр бүртгүүлсэн байгаа. Бид нар 200-аад мянган аж ахуйн нэгжтэй шүү дээ. Дээрээс нь 250 мянган хуваарь хөдөлмөр эрхэлдэг хүмүүстэй тэрний дөнгөж 40 мянган нөөт төлөгчөөр бүртгүүлсэн байж байгаа. Энэ бүх хүмүүс чинь бүгдээрээ татвар нь бага болох юм бол бүгдээрээ нөөт төлөгчөөр бүртгүүлж энэ нөөтийн төлөгчийн татварын бааз суурь нэмэгдсэний үр дүнд ямар ч орлого багасгахгүйгээр илүү одоо за хүрдэрч гişний асуултанд хариулъя.
Тэгэхээр нөөтийн татвар бол төсвийн урдгын 20 хүртэл 20-с дээш хувийг бүрдүүлж байгаа манай үндсэн гол тогтвортой татвар байгаа. За зүгээр дэлхийд дээр аваад үзэх юм бол нөөтийн системтэй 175 орны дунд бид нар судалгаа хийхэд Монгол улсын 10% хэмжээ бол харьцангуй доогоор тооцогдож байгаа. Манайхаас доош татвартай нөөтийн татвартай 9 орн л байгаа. Нөөтийн хэмжээг одоо 5% болгоод бууруулснаар улсын төсвөөр орж ирэх орлого бол одоо нэг 4.184-ээр тасархаар байгаа. Өөрөөр хэлбэл төсвийн тогтвортой орлогогүй болно гэсэн үг. Ер нь олон улсын валютын сангийн зүгээс бол нөөтийн хувь хэмжээг бууруулахыг буруу зөвлөхөөс гадна одоо өмнө биднэрт гашуун олон улсын туршлага байгаа шүү дээ. Шри-Ланк улс одоо 15% нөөцтэй байжгаад 8% бууруулсан. Орлого нь 30%, төсвийн орлого нь 30%-аар тасалдсан, үр дүнд нь дефолт болсон. Иймэрхүү гашуун туршлагууд байна. Нөөтийн татвар бол манай тогтвортой төсвийн орлогыг бүрдүүлэгч татврын нэг. Сүүлийн одоо 5 жилийн дунджаар бол нийт төсвийн орлогын 22.3%-ийг бүрдүүлсэн байна. Тэгэхээр нөөтийн татварыг тэгж 5% болгож оруулж ирэхээс илүүтэй бид нар ер нь түрүүн та хэлж илээ бүгд одоо нөөтийг төлөхгүй байгаа гэж. Худалдаа хийж байгаа аж ахуйн нэгж одоо татрын албанд тайлгнаж байгаа аж ахуйн нэгж иргэд болгон бүгдээрээ цахим бүртгэлийг бүртгүүлж байгаа шүү тодолдоон дээр. За тэгэхээр би уул уурхайн компаниуд дээрээс нь банк санхүүгийн байгууллагууд энэ шилдэг аж ахуйн нэгжийн дээгүүр бүгдээрээ орчттой. Эдгээр чинь жишээ нь банк санхүүгийн байгууллага ерөөсөө нөөц төлөгч биш. Тэд нар төлөхгүй байгаа. Хамгийн их баяжж байгаа. Дээрээс нь уул уурхайн компаниуд тэр хэрэгжилж байгаа бараа бүтээгдэхүүн дээр л одоо нөөтө төлдөг болохоос биш гаргаж байгаа экспортоор нөөц төлөхгүй байгаа. Тэгэхээр ер нь бол эн чинь нэг тийм яг жирийн аж ахуйн нэгжүүд энэ одоо эцсийн худалдаа авахч хийж байгаа тэр ард иргэд л энэ нөөтийн татварыг бүгдийг төлж байгаа байхгүй юу? Та нар ингээд иргэд дээр хамаг ачааллын бүгдийг өөрүүлчихэд тэгээд одоо энэ томоохон одоо энэ Монгол улсын баялагийг бүгдийг авч байгаа тэр компаниуд дээр бас энэ нөөц төлөлтийн үйл ажиллагаа чинь бүрэн дүүрэн явахгүй. Сангийн яам доторын болон газар Шимэд Сүрэн. За тэгэхээр нөөтийн одоо 10%-ийг буулгахаар бол одоо нэг орлогын тэгш ус байдлын асуудал бол хэвээр хатгалагдана. Одоо авж байгаа буцаалтыг нөгөө өндөр орлоготой хэрэглээ өндөртэй хэсэгт бол буцаалтмаар бол өндөрөөр орчод байгаа. Тэгэхээр яг энэ систем бол 5% болгоод тэгээд нөгөө таны хэлснээр 20% буцаалтаа явахтан зэрэг бол энэ мөн л ялгаагүй тэр дүнгээрээ явчихж байгаа. Олон улсынхаа практикаар ч гэсэн манай нөөтийн хэмжээ бол одоо 10% тооцоод 20% буцаалтаа бий ингээд 8%-тай гэдэг бол дэлхийн дундаж одоо 16%-ээс бол манай 2 дахин бол бага байгаа юм л да. Ерөнхий хуулийн дээр орсон нөөтийн өрийг төлөх хугацааг 2 сараар одоо хойшлуулах энэ боломжийг ерөнхий хуулийнхын 53 дээр ягаад оруулж ирсэн бэ гэсэн асуудал ярьж байгаа. Тэгэхээр ерөнхий хуулийн дээр бол хугацааны хөнгөлт эдлэх зохицуулт нь бол хэвээрэн байгаа. Энэ удаа бол бид нар одоо гайл дээр бараа бүтээгдэхүүн худалдаад авахад нөөтөө шууд төлөөд одоо орж ирээ гэдэг ийм зохицуулттай байгаа. Тэгэхээр зөвхөн одоо нөөтийн харилцаанд нь хугацааны хөнгөлт эдлүүлж байгаа учраас ерөнхий хууль дээр биш нөөтийнхээ хуулиар бол зохицуулаа явсан байгаа. За энэ цагаас ядаа би нэг миний өргөн барьсан дээр нөөтийн төлөв 5% болгох буцаа олголт нь 2 буюу одоо нийтдээ 3% төлөх. Энэ хууль бол зарчмын зөрүүтэй санал гаргаад тэр одоо уул уурхай арх тамхин дээр 10% хэвээр байна. Тэгэхээр энэ тохиолдолд ойролцоогоор 1.5 их найдаар одоо татврын орлого буурна гэж. Тэгвэл буцаад яг энэ төвчин гишүүний хэлсэнчлэн татврын бааз суурь нэмэгдсэний үр дүнд ерөөсөө орлого буурахгүй гэсэн ийм одоо эдийн засгийн тооцоолын судалгаа гарсан шүү гэдэг.